Өдөр минь Токиод олон улсын оюутны хөтөлбөр хэмээс дараагийн бичлэг явуулж байна. Танилцлуулгаар Чилба аймгийн надад нэрлэгдэх хотод байрлалтай онгоцон тачаа тээвэрлэхтэй холбоотой юм ажил юм байна. Хоёр хүнийг сонгож шалгалтаар авна гэсэн. Ажлын цагийн хувьд 8:30-17:30 хооронд сарын цалин маань 18,000-аас эхлээд 24,000 болдог усх боломжтой. Бонус олгогддог 7 хоногтой 2 өдөр амартай илүү цаг хийх магадлалтай. Япон улсын төвшингийн үед ямар нэгэн төвшнийг онцгойлон заагаагүйч өдөр тутмын харилцан яриагаар харилцаж болгохдаг байх шаардлагатай. Энэ миний ажлын мөн маш багтвал 11:17-12 цагийн ажлын өдөрлөгтөө өрч байна. 12 цагаас ажлын өдөрлөг, 15 цагаас ажлын ярилцлага, 17-аас 18 цагийн хооронд ярилцлагын хариу танилцуулагдана. Бичлэгийн мөн баярлалаа.